Караоке багц идэвхжүүлэх заавар. Та iOS үйлдлийн системтэй утастай бол веб хөдчөөсөө www.goplus цэг mn хаяг руу орж үндсэн цэсний payment буюу данс цэнэглэх цэсийг сонгоно. Нэмэлт багц хэсэгт караоке багцын мэдээлэл харагдах ба идэвхжүүлэх товчийг дарж нууц үгээ оруулснаар таны багц амжилттай идэвхжинэ. Та Android үйлдлийн системийн утастай бол Go Plus application-ы үндсэн цэсээс данс цэнэглэх цэсийг сонгоно. Нэмэлт багц хэсэгт караоке багцын мэдээлэл харагдах ба идэвхжүүлэх товчийг дарж нууц үгээ оруулснаар таны багц амжилттай идэвхжинэ. Хэрхэн веб хөдчөөс караоке багц идэвхжүүлэх вэ? Та өөрийн бүртгэлээр нэвтэрч үндсэн цэсний данс цэнэглэх цэсийг сонгоно. Нэмэлт багц хэсэгт караоке багцын мэдээлэл харагдах ба идэвхжүүлэх товчийг дарж нууц үгээ оруулна. Дэлгэцэд харагдах мэдээлэлтэй танилцсан идэвхжүүлэх товчийг дарснаар таны багц амжилттай идэвхжинэ.